За, нийслэлийн 2026 оны төсвийн тодтголын зарчим нийслэлийн төрийн сангаас оруулж ирж байгаа нь шударгын ёсны зарчимд нийцэхгүй боловсруулж оруулж ирж байна. Хоёрдугаарт нутгийн удирдах байгууллагын эрхэнд алдж байна. Баянзүрх дүүрэг дээр чинь бас нэг 43 төлөөлөгч байдсан шүү дээ, хоёр намын нийлсэн. Тэгээ энэ төлөөлөгч нарыг ажил хийлгэх ямар ч боломж болцоогүйгээр татаасыг нэмэгдүүлж оруулж ирж байна. Би төрийн сангаас юу гэж асуух гэж байна гэхлээр орлогын татварын орлогын өсөж байгаа хувь хэмжээтэй уялдаж нийслэл төвлөрүүлэх зарлагын хэмжээ уялдаж өсөх ёстой. Тэгэхээр би 9 6 за дахин 3 дүүргээ орхиод төвийн 6 дүүрэг дээр өнгөрсөн жил төвлөрүүлсэн татварын орлогын өнгөрсөн жил нийслэлийн иргэдийн хурлаас баталсан хэмжээ хэд вэ? Тэр 26 онд хэд хэд болж өсөж байгаа вэ? Яг хувиар нь дүүрэг бүрээр хэд хэдэн хувиар энэ татаасыг өсгөж тавьж байгаа вэ гэдэг дээр нэг санал авъя. Хоёрдугаарт ийм байдлаар одоо дүүргийн нийслэл төвлөрүүлэх орлогын хэмжээг өсгөж тавиад цаана нь та бүхэн ер нь энэ дүүргийн төлөөлөгч нар хөрөнгө оруулалтын ажил хийх боломж бололцоо байна гэж харж байна уу? Гуравдугаарт Баянзүрх дүүрэг нийслэл Улаанбаатар хотын одоо 25% дөрвөн хүн тутмын нэг нь амьдарч байна. Тэгээ энд ер нь энэ дүүргийн газар нутгийн хэмжээ, хүн амын хэмжээнд харьцуулж шударга ёсонд нийцүүлж та гэд хөрөнгө оруулалтын болон бусад асуудлуудаа шийдвэрлэл тавьж чадж байгаа гэж үзэж гин үү гэдэг асуултуудад хариулт авъя. За, хэн хариулах вэ? Эрдэнэбатрах даваа талаа. За. За, тогтоолын төсөлтэй холбогдуулаад тоон дүнтэй холбоотой мэдээлэл төр тайлбар өгье. Эрдэнэбатрах. За, жаргал сайхан төлөөлөгчийн асуултанд хариулъя. За, Баянзүрх дүүрэг дээр бол 27.2 тэрбум төгрөгийн суур орлогыг бол нэмэгдүүлсэн байгаа. За, энэ нь бол одоо үл хөдлөх хөрөнгийн татварын бааз суурийг нэмэгдүүлэх ажлын хэсэг гарцаа ажиллаж байна. Үүнтэй холбоотойгоор бол бид нар татварын байгууллагатайгаа тооцож үзээд нэмэгдүүлсэн байгаа. За, өмнөх жилүүдтэй харьцуулсан судалгаагаар авч үзэх юм бол 2025 онд бол Баянзүрх дүүргийн суур орлогыг бол суур зарлагыг бол 25 тэрбум төгрөгөөр нэмэгдүүлсэн байсан. Тэгэхээр энэ жил бол бусад дүүргүүдээс суур орлого нь нэмэгдсэн юм шиг, өндөр юм шиг нэмэгдсэн юм шиг харагдаад байгаа. Гэхдээ Баянзүрх болоод одоо Чингэлтэй дүүргүүд юм бол яг төвлөрүүлэх шилжүүлгүүд бол яг адилхан. Ер нь бол ойролцоо явж байгаа.